Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт гарсан банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдийг хүргэх гэж байна. За, хамгийн эхэнд танилцуулах авто ломбард маань Polaris Star авто ломбард байна. Polaris Star авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг түргэн шуурхай олгож байна. Автомашинаа унаад болон гаражид хадгалах нөхцөлөөр зээлийг олгоно. За, Polaris Star компанитай холбоо барих утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. За, дараагийн авто ломбард маань Max Finance авто ломбард байна. Max Finance авто ломбард нь мөн автомашин барьцаалсан зээлийг түргэн шуурхай олгож байна. Max Finance авто ломбардын хаяг Сансрын Колонк Ундран Плаза. Холбоо барих утас 70 тэг тэг 11 78 95 24 78 78 88 11 91 тэг 9. За, дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага байна. Арт Кредит банк бус санхүүгийн байгууллага нь бүх төрлийн зээлийг хурдан шуурхай олгож байна. Үүнд сургалтын төлбөрийн зээл, лизингийн зээл, цалингийн зээл, бичил болон жижиг дунд бизнесийн зээл, шуурхай зээлүүдийг олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 1-р хороо Олимпийн гудамж DB Building. Холбоо барих утас 77 тэг 33 22 88 10 28 58 89 тэг 7 28 58 88 10 тэг 8 40. За, мөн United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин болон 99 10 тэгэхтэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийн хүү 3-аас 4%, хугацаа 24 сар, утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. За, шинээр үүд хаалгаа нээсэн шинэ авто ломбард мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй. Та шинээр автомашин худалдан авахар бол 50-аас 60% төлөөд үлдэгдлийг зээлээр авах боломжтой болсон. Хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо Күгшүү цамхаг 704 тот. Холбоо барих утас 88 тэг 4 22 22 88 тэг 4 33 33. За, бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй Улаанбаатар хотод хамгийн түргэн шуурхай үйлчилгээг үзүүлдэг авто ломбард нь мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Мөн шинээр автомашин худалдан авахад төлбөр дутсан хэрэглэгч маань урьдчилгаа 50-аас 60% төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжийг нь олгож байна. Холбоо барих утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. За, дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага бол BSB Finance банк бус санхүүгийн байгууллага байна. BSB Finance банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг олгож байна. 500 сая төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай шийдвэрлэнэ. Төв салбарын утас 30 27 67 99 10 87 42. За, дараагийн авто ломбард маань автомашин болон 99 11-тэй дугаар орон сууц барьцаалсан зээлийг 10 минутанд шийдвэрлэж байна. Шимтгэлгүй хурдан шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 91 66 52. За, эдгээр танилцуулагдаж байгаа банк бус санхүүгийн байгууллагууд нь зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагууд байна. За, дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь City Partners банк бус санхүүгийн байгууллага байна. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь за барьцаалсан бизнесийн болон хэрэглээний зээлийг олгож байна. Мөн хашаа байшин, орон сууц барьцаалсан зээлийг олгож байна. За, хаяг Сүхбаатар дүүрэг хүүхдийн зуу буюу Наран их дэлгүүрийн баруун талын 40-р байранд байрлаж байна. Холбоо барих утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. За, үзэгч та бүхэн маань автомашинаа унаад зээл авахыг хүсвэл найдвартай түргэн шуурхай бидэнд хандаарай. Хаяг 10 дугаар хороолол Хаан банк DH Hotel 101 тот утас 94 тэг 6 66 66 89 тэг 6 66 66. За, Баянтэгш хайрхан автоломбард нь мөн автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалан түргэн шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Үнэлгээ өндөр хурдан шуурхайгаа холбоо барих утас 96 63 63 41 70 тэг тэг 16 32 88 33 10 77. За, дараагийн танилцуулах автоломбард маань Цозгор автоломбард байна. Цозгор автоломбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Хүү бага хадгалалт найдвартай байгаа. За, холбоо барих утас 99 45 70 24 88 46 70 24. За, дараагийн танилцуулах автоломбард маань Ундрам автоломбард байна. Ундрам автоломбард нь автомашинаа унаад болон битүү гаражид байршуулад зээл авах боломжийг олгож байна. Бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй түргэн шуурхай зээл олгоно. Хүү 3-5%. Холбоо барих утас 88 тэг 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 8 12 99 90 15 55 86 25 55 55. За, Гүүд автоломбард нь мөн автомашин барьцаалсан болон 99 11-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Холбоо барих утас 99 тэг 9 88 81 80 80 444. За, дараагийн банк бус санхүүгийн байгууллага нь Ахин банк бус санхүүгийн байгууллага байна. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тод, холбоо барих утас 99 5 55 14, 89 5 55 14, 70 18 70 78. За, үзэгч та бүхэн маань бидэнтэй хамтран ажиллаж банк бус санхүүгийн байгууллага болон авто ломбардуудын талаарх мэдээллүүдээ хүргэхийг хүсвэл доорх гарч байгаа утас буюу 91 900 700, 91 900 500, 91 900 600 дугаарын утсанд хандах бүрэн боломжтой байгаа. Өсөх арваа банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг түргэн шуурхай олгож байна. За, зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Хаяг зүүн дөрвөн зам автобусны буудлын урд талд Соминг плаза 3 давхар 307 тод, утас 76 11 77 99 89 22 53 85. Дараагийн автоломбард маань Их Санж компани байна. Их Санж компани мөн автомашин барьцаалсан зээлийг унаж явах болон найдвартай битүү гаражид хадгалуулахаар зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тод, утас 99 59 80 60 86 55 46 41 96 63 73 73. За, дараагийн автоломбард маань Cash and Money байна. Cash and Money автоломбард нь машинаа унаад болон найдвартай битүү гаражид хадгалуулаад зээлийг олгож байна. За, түргэн шуурхай найдвартай зээлийг олгосоор байна. Хаяг Чингэлтэй дүүргийн 3 дугаар хороо улсын их дэлгүүрийн хажууд 13 дугаар байрны 1 тод, утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг. Алтан нохой автоломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг олгож байна. Хурдан шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дахь хороолол халдвартын эмнэлгийн чанх урд, утас 99 99 89 55 99 99 90 50. За, дараагийн автоломбард маань Тайж Инвест байна. Тайж Инвест автоломбард нь мөн автомашин барьцаалсан бүх төрлийн зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг баруун сэлбэгийн гудамж Гандрис цогцолбор 1401 тод, утас 80 тэг 7 тэг 8 тэг 8. Сайн чулуу тулга автоломбард нь автомашин барьцаалж 3-аас 5% хүүтэй хурдан шуурхай найдвартай зээлийг олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. За, дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Шүрэн Капитал байна. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн болон хэрэглээний зээлүүдийг уян хатан нөхцөлтэйгээр бага хувийн хүүтэйгээр олгож байна. Хөрөнгө оруулалтын зээл 4-өөс 5.5% хүүтэй 10 сар хүртэлх хугацаатай барьцаа хөрөнгийн үнэлгээ 30-аас 40%. Жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл нь 4-өөс 5.5% хүүтэй 10 сар хүртэлх хугацаатай барьцаа хөрөнгийн үнэлгээ нь 30-аас 40 хувьтай байна. Өрхийн хэрэглээг дэмжих зээлийг 4-өөс 5.5% хүүтэйгээр мөн олгож байна. Орон сууц, хашаа байшин барих, засах зээлүүдийг мөн олгосоор байна. Утас 86 тэг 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 9 тэг 4, 86 тэг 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 9 тэг 2, 77 10 тэг 9 тэг 1. За, дараагийн танилцуулах автоломбард маань Land Cruiser, Lexus болон Prius 20, 30, 41 автомашинуудыг унаж явах дулаан гаражид авах нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Мөн орон сууц барьцаалсан зээлийг олгож байна. Бага хүүтэй зээлийг тогтмол олгож байна. Холбоо барих утас 99 10 44 76. За, үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлах сонин борлуулах 200 гаруй цэгээс худалдан авах боломжтой. Мөн та бүхэн өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар зар мэдээ сонинг онлайнаар унших бүрэн боломжтой болж байна. Мягмар баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Та хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан хоёр дугаарыг банкны картаа ашиглан худалдан авах боломжтой. Хамгийн сүүлийн хоёр дугаараас өмнөх бүх дугааруудыг үнэгүй үзэх боломжтой байгаа. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаараар үзэгч та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан автоломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх үйлчилгээнүүдээ хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.